Боловсролын орчинд хүүхдийн эрх хамгаалал эрүүл мэндийн зан үйлийн судалгаа 2023-ийн үр дүн. Хүүхдүүдийн 56.8% нь нийгмийн сүлжээ, интернетээс мэдээлэл авч байна. 5 суралцагч тутмын 2 нь сургуульд ирж очихдоо ямар нэг тээврийн хэрэгсэл буюу нийтийн тээвэр, хувийн унаа, такси, сургуулийн автобус зэрэгээр зорчиж байна. 5 суралцагч тутмын 2 нь хүүхдийн оролцоонд тулгуурлан зохион байгуулдаг үйл ажиллагаанд сүүлийн 12 сарын хугацаанд оролцсон. 4 суралцагч тутмын 3 нь сургуулийн орчинд аюулгүй байдал алдагдаагүй гэж үзжээ. Харин аюулгүй байдал нь алдагдсан хүүхдүүдийн хувьд анги буюу хичээлийн танхим, сургуулийн коридор, биеийн тамирын зал зэрэг газрууд байв. 5 суралцагч тутмын 1 нь гэрээхэндээ туслах, дүүгээ харах, мал хариулах зэрэг шалтгааны улмаас сургуулаас гадуурх хөгжлийн үйл ажиллагаанд хамрагдаж чаддгүй байна. 10 эрэгтэй тутмын 6, 10 эмэгтэй суралцагч тутмын 9 нь дотны найз нөхөдтэй байна. 5 эмэгтэй суралцагч тутмын 1, 7 эрэгтэй суралцагч тутмын 1 нь сахим дээрэл хэлтэнд өртөж байна. Харин сургуулийн орчиндох дээрэл хэлтэнд 3 суралцагч тутмын 1 нь өртжээ. 2 суралцагч тутмын 1 нь өөрийнх нь асуудал, санаа зовнилыг эцэг их асран амгаалагч нь ойлгодоггүй гэжээ. Мөн 3 суралцагч тутмын 1-ийн эцэг их асран амгаалагч нь тэднийг сүүлийн 1 сар чөлөө цагаараа юу хийж байгааг огт мэдээгүй байна. 10 суралцагч тутмын 1 нь сүүлийн 1 сард янжуур тамих, харин 4 суралцагч тутмын 1 нь электрон тамих татсан байна. 10 суралцагч тутмын 1 нь сүүлийн 30 хоногт 1 уулт хэмжээгээр согтууруулах ундаа хэрэгэлсэн бөгөөд энэ үзүүлэлт нь хотын суралцагчдад хөдөөнийхөөс 2 дахин их байна. 7 суралцагч тутмын 1 нь 1 ба түүнээс олон удаа согтж үзжээ.